манай эрүүл хурлын төсөл маань 2010 оноос судалгаагаа хийж одоо хүний хэрэгцээнд юу хэрэглэгддэг үү, ямар өрөө, ямар зохион байгуулалтын өрөөнд амьдрах уу, хүний хэрэгцээнд юу юу шаардагдах уу, тэр бүгдийг нэг дор зохицуулсан хорол дундаа нэг улсын сургуультай 2-3 цэцэрлэгтэй стандарт зохицуулбар хорол маань одоо 13 оноос үйл ажиллагаагаа явуулж эхлээд эхний дөрвөн болоог байлгаа улсын комисс нэгдсэн гарашгаа хэлж өгдөг. Хар өрөө худалдааны төвийн зүүн талд байрлах 90 хороллын эхний ээлжийн дөрвөн байлгыг та бүхэн харж байна. Зайнхүү орон сууцны хорол нь 12 блок бүхий 2200 айлын орон сууцнд сүндэрлэх юм а. За энэхүү орон сууцны хороллын 1-р давхарт нь үйлчлэгний төвүүд байршиж, за ногоон байгууламж нь цэцэрлэг түрээлэн усан оргилуур зэргийг зохицоор нь шийдэж өгөх юм. За мөн үүнээсээ гадна төв зам руу холбогдох дөрвөн усгал замтай учраар орцгаарч чөлөөтэй юм а. Тасарсан 90 хороолын хос лиф таныг хамгийн ойрхон давхарт хүрч буулгах юм. За одоо харин өрөөний зохион байгуулалтыг харцгаая. 90 хороол нь иргэн бүрийн хүсэл сонирхол хэрэгцээ шаардлагад нийцсэн өрөөний сонголтоо гэдгийг төслийн зүгээс мэдээлж байгаа юм а. Тухайлбал 2 өрөөний хувьд 50-61 метр квадрат хэмжээтэй 8 төрлийн сонголттой. Бүх орон сууцны үүдний хэсэгт хувцсны шүүгээ байрлуулах зай талбайг энэ маягаар шийдэж өгсөн байна. Яг одоо 61 м квадрат хэмжээтэй 2 өрөө орон сууцны тагтан нэрэн зайнхуу тагтны хувьд 8 м квадрат хэмжээтэй маш саруулхан зайтай учир тохижуулж болохгаа гэдгийг та бүхэн харж байна. За ерөнхийдөө 90 хороолын тагт нь гаднаа нэгцэн халтай учир маш цэвэрхэн харагдах байдалтайгаа юм а. 90 хороолын төслийг хэрэгжүүлж байгаа Эрин интернэшнл компани маань 90 цанхны үйлдвэр, бетон зурмгийн үйлдвэр, цанхны үйлдвэрүүдээ дотоодоос үйлдвэрлээд барилгатай нийлүүлж байна. Манай бетон зурмгийн үйлдвэр маань цагт 60 м куб бетон үйлдвэрлэдэг, 250-аас 450 м марк хүртэлх үйлдвэрлэл нь одоо яг барилгынхаа каркасд бетон зурмгтаа бол 250-аас 300 маркийг ашиглаж байгаа. Салхивчны агаар сэлгэлтийн систем маань өдөртөө 500-аас 600 м квадрат хоолойг бэлдэх хүчин чадалтай. Одоо ихний ээлжийн үлэл гэж өгдөг дөрвөн болог барилгатаа өөрийнхөө үйлдвэрээр агаар сэлгэлтийн хоолойг нь үйлдвэрж дуусаад байна. Герман технологиор 90-чууд цонхоо үйлдвэрлэж байна. 3 давхар шилтэй дэх вакуум цонх нь 9 см өргөн очир дуу чимээ тоос шороноос тусгаарлана. Гал тесвэртэй энэ хүү хаалганы 3 давхар жиргэчтэй очир дулаан алдагдал багтай. За харин дуу чимээ тусгаарлах чадварыг хаалганы өргөнөөр хэмжиж үзье. Ирэн хороллын автомашины дулаан зогсоол нь нийт айл өрхийн 40% хүрэлцүүлсэн юм а. За оршин суугчдын унах өнөөлөн өөрсдийнх нь эрүүл мэндэд эрг нөлөө үзүүлэх агааржуулалт, утас сорох систем, гал унтраах бороожуулалтын системээр иж бүрэн тоноглолжээ. Thank you.
Улаанбаатар хотод өнөөдөр 47,000 орчим айлын шинэ орон сууц борлуулагдаж байна. Үүний дээр хуучин орон сууцод нэмэгдэн, за тэгвэл иргэд эдгээр олон сонголтоос хэрхэн өөр мөрөөдлийн гэрийг сонгох вэ? Нийслэл өнөөдөр баруун тишээ хаяагаа тэлж хотын яг энэ бүсэд бүтээн байгуулалт эрчимтэй өрнөж олон орон сууцны хорлол сүндэрлэж байна. Харагдах орчны хар бол туул голын хөвөө Viva City давхар болгон дээр утаа сорох калабанда онголт нь хэд 2 онголттой. Галын мэдрэгч тохиол гэх юм бол энэ ч. Манайхч айл бүрийн нэгдсэн домофон системтэй нийтдээ 95% нь ашиглалтанд орсон айлууд маань орчихсон байгаа. Зай талбайг оновчтой ашиглахаар саруулах нь тохлог орчныг бүрдүүлж өгсөн байгаа юм аа. 248 машины зогсоолын зайтай. За ингээд хоёр игнээ замаар чөлөөтэй зорчих боломжтойгаа та бүхэн харж байна.